Манай улсад 1996 онд интернет хэрэглэгчдэд хүрч эхэлсэн. 1996 онд интернет хэрэглэгчдийн тоо Монгол улсад ердөө 500 гаруй хүн байсан бол одоо интернет хэрэглэгчдийн тоо 2 сая 100 мянгад хүрээд байна. Цахим ертөнц хэрэглэгчдийн 12-аас 34 насныхан идэвхтэй буюу байнгын цахим ертөнцийг ашигладаг гэсэн судалгаа гарсан байна. Мөн цахим ертөнцийг хит их хэрэглэснээс болж гэмт хэргийн халдлагад өртөх, сэтгцийн өвчин, уруу татагдах, замун биелгийн дарамтанд өртөх, донтох гэсэн сөрөг нөлөө ихэр илэрх болжээ. Сургуулийн орчинд, за сургуулийн ойролцоо орчинд бол жишээлбэл нэмэх 18 контентыг хязгаарлах, за хүчирхийлэлд уриалан дуудсан ийм контентуудыг хязгаарлах ийм арга хэмжээнүүдийг л авж байгаа. А гэтэл харамсалтай нь одоо гэртээ очоод эцэгх нь ч бас одоо хүүхдүүдтэй энэ цахим ертөнцид бол анхаарал тавь одоо хяналт тавихгүй байна л да. Гэрийн интернет одоо тухайн гэрийн одоо аав ч юм уу ээж ч юм уу интернет орж аваад хүүхд нь бас мөн дагаал орж байгаа. Тэндээр нэмэх 18 за садар цаамуу хүчирхийллийн тий одоо тулааны ч гэдэг юм уу эсвэл одоо ямар ч бат юм хүчирхийллийн юм уу хүүхд тэрийг үзэх болцоотой байна. Сонирхоод одоо сөрч хийгээд үзэж байна. Буруу үлгэр дураал аваад бусад нөгөө үеийнхэндээ бол одоо тэргээрээ сөрөг нөлөөлөж үзүүлж байна. Эцэг эхчүүд хүүхдүүдэд хараа хяналт төдийлөн тавьж чаддгүй улмаас хүүхдүүд гэмт хэргийн охирогч болох эрсдэл өндөр юм а. 2014 оны судалгаагаар хүүхдийн эсрэг үлддэгдэж байгаа гэмт хэргүүдийг чагсаахад цахим ертөнц 3-т ордог байна. Монгол улсын хүний 8-ны нийт тохирогчдийн 67.8% нь насанд хүрээгүй охид байдаг бол үүний 80% нь интернет ертөнцөөр анх танилцсан байдаг байна. Гадуур PC гэж тоглоом байгаа. Тэрийг л би айгүй буруу шажна. Ягаад гэвэл тэнд чинь дандаа 12, 10-аас 13, 4, 5 насны хүүхдүүд. Тэгээд тэр ороод би нэг санаандгүй нэг интернет цоох гэж орсон. Тэнд нь болохоор юу яж байгаа юм даа. Тэр их сонир муха хараал хилээд айгүй их тоглолт юм лээ. Сүрэн нөлөө нь гарч чаддгүй юм бэл. Нөгөө нь хийж байгаа ажлаа мартаад юмаа хийгээл гэдэг. Тэрийг ухаалаад тэгэл хий юм уу баах юм уу шал стресстэл. Тэнд тэгээд донцоо өгдөг юм бол цаана нэг зангаар шинэ одоо жоохон өөрчлөлт ч юм уу жоохон хэрцгий зангаа шүү дээ болох тиймэрхүү талтай болдгийн шүү байгаа юм. Цахим ертөнц хэрэглэгчдийн 12-аас 13 насны хүүхдүүдэд ямар ч хараа хяналт байхгүй. Сурч боловсрох насандаа инхүү бага насны хүүхдүүд маань хідэн цагаар чамаагүй PC тоглоомонд өдөр өдрийг өнгөрөөж аргацааж байна. Энэ нь хүүхдийн төлөвшөлт цөргөөр нөлөөлөх чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх болон бусадтай харилцахад хүндрэлтэй. Тиймээс эцэг эхчүүд та бүхэн хараа хяналт тавих хэрэгтэй маа.